Цаа тэгээд бүр анх ер нь энэ Монгол банк ямар зорилготой яаж байгуулагдсан бэ гэдэг талаар би нэг товчхон ярья. Монгол банкны тухай хуулийн 4-р зүйлийн 1-д нь Монгол банкны үндсэн зорилт нь үндэсний мөнгөнд тэмдэг төгрөгийг тогтвортой байдлыг хангахад оршино. Одоо бол тогтворгүй болсон. 3500 гарцаан гэд би одоо ойлгож байгаа. Энэ бол аимшигтай тогтворгүй. 21-4-т Монгол банк валют худалдаа авахдаа төгрөгийн тогтвортой байдлыг хангана гэж байна. Бүгд доктортой доод төвшин гэж урд нь өмнөх хуулинд байсан санагдаад ахын. Тэгээ бүр одоо бол бүр яг тогтооно гэсэн. 22-2-т эдийн засгийн тэнцвэрийг хангана гэж байна. Огт тэнцвэргүй болсон. Тэгээд үндсэн хуульд бол ер нь бол төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг бүх хувийн хөвшил хүн амын эдийн засгийг зохицуулна гэж заасан. Төр зохицуулт хийгээд чадхаа болчлоо. Монгол ардын нам эрх баригчд эдийн засгийн зохицуултаа бүр огт хийж чадхаа боллоо. Үндсэн хуулийн 19-р зүйл дээр төрөөс хүний эрх эдийн засгийн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж байгаа шүү. Хүлээн гээгөө. Одоо хариуцлага өөрөх цаг болсон. Энэ дээр би Монгол банкыг буруутгахмааргүй байна. Монгол банкны залтууд дээр хэд хэдэн залтан дээр ерөөсөө банк хэлж байгаа нэг олон 7 давтагдсан. Ерөөсөө одоо бид дийлхэ боллоо. Бидний хяналтаас гарлаа. Монголын мөнгөний бодлогын үндсэн хэрэгсэл болох бодлогын хүүгээр нийлүүлэлтийн хязгаарлалтыг бууруул зардлын өсөлтөөр өдөөгдсөн инфляцийг удирдах боломжгүй болчлоо. Дандаа ингэж хэлж байгаа. Одоо энийг 7 удаа давтсан байгаа. Дараад нь бол одоо эдийн засгийн бусад оролцогчдын үүрэг чухал юм а. Тэд үүргээ биелүүлэхгүйгээс болж бид ингээд ийм хүнд байдалд орчлоо гэдгийг айгүй болоод давтсан. Тэгээ энэ бусад оролцогчд гэж одоо ийм бөөрөнхий үгээр хэлэхгүйгээр одоо энэ эрх чил дахиад яг ингэ яриа сууж байна. Бусад оролцогчдоос болж бид ийм тэнэг байдалд орчлоо. Бусад оролцогчтой одоо тодорхой болгоё. Энэ дээр 6 зүйл заасан байгаа. Эзэн тодорхой 2 хэн залт байгаа. Иргэд олон нийтийн санхүүгийн суур мэдлэг сахилга бат муу байгаагаас болж ийм боллоо. 6-р залт нь. Дараагийн залт нь хөдөлмөрийн бүтээнд ажиллах хүчний ур чадвар муу байгаа учраас ийм боллоо. Ард иргэд хөдөлмөрийн бүтээмжгүй учраас бид ийм байдалд орлоо гэж ийм хоёр эзэнтэй юм ярьж байгаа. Бусад нь гадаад худалдаа болон гадаад шууд хөрөнгө оруулалтын бодлого алдагдсан. Хин юм чинь? Гадаад харилцааны яамаг яриад байгаа юм уу? Оюу эрдэнэг ярьж байгаа юм уу? Эзэн бийтэй байя. Одоо эн чинь улсын хурлын тогтоол батлах гэж энд бид сууж байгаа шүү дээ. Дараад нь олон тулгууртай болгон төрөлжүүлэх хэрэгтэй байна. Энийгээ хийж чадахгүй байна. Оюу эрдэнэ юм уу? Хүрл сух юм уу? Зам дэштер юм уу? Яг эзэнтэй байлтай энэ дэр хин. Тэгэд би та нарт тодорхой хэлэх гээд байгаа зүйл гэвэл 8 тогтоолын заалт байгаа. 2 нь шинэлэг зүйл байна. Бусад 6 нь та нарын хийдэг өдөр тутам хийдэг ажлаа бичсэн байна энэ дэр. 2 зал нь 4-р заалт уул уурхайн экспортыг нэмэгдүүлэх нэг заалт байна. Орон сууцны ипотекийн нэг заалт байна. Засгийн газарт өгнө гэсэн. Шинэ юм ерөөсө 2 хон орж ирсэн. Тэгэхээр энэ дэр миний хэлэх гээд байгаа зүйл гэвэл 2 асуулт. 1-дүгээрт энэ ард иргэд энээс ч бол хохирчлоо. Худалдаа авах ялангуяа баг дунд орлоготой иргэд цалин тэтгэвэр нь энэ засгийн газар болон Монгол банкны хамтын үйл ажиллагаанаас болоод хохирчлоо. Та нар хариуцлага үүрнэ гэж үндсэн хуулийн 17 дээр заасан байгаа. Яаж үүрэх вэ? Нөө би Коли Кола гэж алдартай яриад байдаг, банк ярьдаг. Амжиргааны өртөгтэй уялдуулж ард иргэдийн цалин хөлс тэтгэвэр дээр нэмэгдүүлэлт өгөх үүрэгтэй энэ хариуцлага үүрэх хэрэгтэй. Яаж өгөх вэ? 2-р зүйл доллароорч биш те ер нь зээл авсан компаниуд ялангуяа доллароор валютаар авсан компани За хэн хариулах вэ? За Монгол банкны ерөнхийлөгч Лавгсрын 83-р микрофон. За Гамбатар гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ энэ төрийн мөнгөний бодлогын 2023 онд баримтлах үндсэн чиглэлээр хоёр ийм хэсэг төсөл өргөн барьсан байгаа. За нэг нь бол мэдээж 2023 онд төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн хүрээнд Монгол банк дангаараа юу хийх вэ гэдэг энэ манай үндсэн чиглэл байгаа. Авсралтаар батлагдаж байгаа. За өшөө нэг зүйл нэг бол бид төрийн бусад байгууллагатай буюу засгийн газар, за сангийн зөвхөөрөөр төрийн байгууллагатай хамтарч хийх ажил. Энэ Монгол банк дангаараа бол энд өөрөө оролцох хуулийнхаа хувьд ч гэсэн ирэхгүй энэ ажлыг за мэдээж эдийн засгийнхаа доктортой байдал
цаашдын одоо зөв хандлага тогтворчлтыг бий болох үүднээс энэ ажлыг нэн тэргүүнд хийх зайлшгүй шаардлага байна гэдэг үүднээс ийм одоо 8 сая Ганбатарын гүшүүнд дурдж байгаа 8 залтыг бол ингэж оруулж өгсөн. За ялангуяа дээр ихний 3 залт бол гадаад төлбөрийн чадрыг сайжруулах, за гадаад худалдаа тээвэр логистик үүсэж байгаа гэдэг. Тэгэхээр тээвэр логистик үүсэж байгаа асуудал бол Монгол банк бол өөрөө очиод шийдэх асуудал биш учраас ямар хэмжээний тээвэр логистикийн саатал юм уу, ямар хэмжээний зардал, ямар хэмжээний гацаа байгаа учраас энэ нь өөрөө түүхийн үн, бараа бүтээгдэхүүний үнэнд энэ нийлүүлэлтийн буюу тэр зардлаараа дамжиж орж ич нөлөөлөд байна гэдгийг багсах үүднээс энийг яаж хамт хэрэгжүүлвэл зүв бэ? Тэгвэл инфляцийг яаж намдор түвшинд хэр хэмжээнд наваж чадах юм бэ? За хоёрдугаарт мэдээж гадаад худалдаагаа нэмэгдүүлэх буюу одоо манай то хэмжээ нь бол их ойлгомжтой л да. Мэдээж цэсийг бол манай хоёр л одоо үйлдвэрлэгч хийж байгаа ойдлогоо эрдэнэт гээд энэ хоёр үйлдвэрийн хүчин чадал бол бас мэдээж хэмжээ хязгаартай. За энэ хэмжээнийхээ одоо орлогыг олоод ирж явах юм бол энэ нь өөрөө импортын хэр хэмжээний одоо худалдаа авалтыг хангаж чадах юм бэ гэдэг талаас нь бодоод худалдааны тэнцэл, төлбөрийн тэнцэл талаас нь яаж сайжрах уу, яаж нэмэгдүүлж болох уу бололцоо байна гэдгийг бас энэ дээр заачиж байгаа. Өшөө нэг зүйлнэг үл мэдээж одоо тэр хамгийн гол нь тэр төсөв мөнгө санхүүгийн бодлогын уялдаа хэрэгжүүлэх гэдэг. Мөнгөний бодлого нь хатуу байхад төсөв тодорхой хэмжээнд тэр хэмжээнд нийцтэй маягаар бас хатуу байвал бидний хөрх үрдүн ойрхон байх юм, цаг хугацааны үед найшлах юм байна. Үрдүн маань өөрөө илүү их өндөр үрдүн нэмэгдэж гарах юм байна гэдэг талаас л эдгээр залтуудыг мэдээж оруулж өгсөн. Тийм. Тэгэхээр энэ утгаараа ийм л зүйл байгаа. Тэгээд мэдээж одоо энэ инфляцийг нам дөр түвшинд бушуухан аваачих нь макро эдийн засгийн тогтвортой байдлыг бий болгоно. Макро эдийн засгийн тогтвортой байдал бий болсноор хувийн сектор маань өөрөө орчны хувьд бол бизнесийн үйл ажиллагаа тэлж томрох тэр орчин сайжирна гэдэг өнцгөөс л эдгээр залтуудыг л ингэж оруулж өгч байгаа л да. За тэгээ мэдээж энэ улсын хурлын тогтоолоор батлагдах учраас одоо ингээд засгийн газарт Монгол банкын санхүүгийн зохицуулах хороонд тэгээд ингээд даалгавар маягаар ингээд орж ирээд явж байгаа. Тодруул за Ганбатар гүшүүн тодруулъя. Яг нөгөө төр хариуцна гэж байгаа шүү дээ. Эн чинь Монголын ард түмэн 76 биднийг сонгоцол хариуцлага тооцно. А Монгол банкны ерөнхийлөгч Лавх Сүрэнг Монголын ард түмэн сонгоогүй, оюун эрдэнийг Монголын ард түмэн ерөнхий сайдаар сонгоогүй. А 76 сонгосон. А 76 бол ард түмнээс сонгогдсон. Тэр утгаараа бид хариуцлага өөрх үднээс та нарт хин надад хэлээд нь шүү дээ. 6 зүйлийн 2 нь над тодорхой байна. Иргэд буруутай юм байна гэж ойлголоо та нарт. Тэгвэл 4 дээр нь аль яам юм? Аль газрын, аль агентлагийн, аль ерөнхий сайдын яг хин юм гэдэг дээр эн чин эзэн бийтэй баймаар шүү дээ. Хариуцлагатай баймаар. Энэ гарч байгаа юм чин дараа жил ярихад эзэн бийтэй хин хариуцах гэдэг юм. Ямар ч байсан Монгол банк биш шүү гэдгээ хэлчихлээ. Тэгээ хин юм? Хугацаатай эзэнтэй үүрэг өгё л гэж би яриад шүү дээ. Хоёрдугаарт миний асуултан дээр ард иргэдийн орлого төрийн буруутай үйл ажиллагаанаас болоод хохирчлоо. 40% нь тэтгүрийнхэн 40% нь алга болчлоо. Хэн хариуцлага үүрх юм бэ? Яаж үүрх юм бэ? За, хэн хариулах вэ? Гишүүд асуултанд тодорхой хариуллаа шүү. За, Монгол банкны ерөнхийлөгч Лавсрын. За, Ганбатар гишүүний асуултанд тодруулъя. Тийм, тэгэхээр өнөөдрийн энэ цаг үе, өнөөдрийн энэ одоо энэ цаг үеийг байн нийцж гарч байгаа энэ одоо тоо статистик үзүүлэлтүүд бол яг л одоо цаг үеийнхэл илрэл болоод байгаа юм л да. Үнэхээр тэр ковидгүй байсан скуул одоо энэ олон улсын хорцлол нөхцөл байдал үүсээд шатхуун эрчим хүчний үн ингэж их дэлхийн зах зээл дээр дэлхийн даяар өсөж байгаа бүх улсад энэ одоо инфляц бий болчихсон байгаа. Энэ цаг үед бол Монгол улс дангаараа өөрөөр байна гэдэг зүйл байхгүй болчиход байгаа юм л да. За одоо Америкийн нэгдсэн улсын инфляц 8.5%, одоо Европын холбооны инфляц бүр 10%. За ялангуяа Европын холбоон дотор хамгийн том эдийн засгт хамгийн хүчрэхэг гэж хэлдэг эдийн засгт Герман улсын инфляц өнөөдөр 10.1% гээд ингэ явж байгаа. Инфляц бол зөвхөн нэг улсад хамаатай биш, бүх улсад хамаатай болчихсон. Ялангуяа Монгол улс шиг өөрөө үйлдвэрлэдэггүй энэ газар манай хэрэглээний саксны. За. За хэн хариуцлага өрөх вэ? Хэн? За хэн хариуцлага хүлээх вэ? За энэ
тодорхой хариулах уу? Тохон Ганбатар гишүүний дуус гатхыг асуулт юм. За. Ажлын хэсгээс хариулж болно бас гишүүдээс. За. За. Нэрээ албан тушаалтаа хэлээд 81-р микрофон. За Ганбатар гишүүний асуултанд тодруулъя. Төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл өргөн баригдахдаа Монгол банк дангаар хэрэгжүүлэгдсэн газар санхүүгийн зохицуулах хороотой хамтарч хэрэгжүүлэх гэсэн хоёр тусдаа бүлгээр өргөн баригдсан байгаа. Та эхний нөө 7-8 хамтарч засгийн газартаа санхүүгийн зохицуулах хороотой хамтарч хэрэгжүүлэх 8 зорилтын хувьд бол тодруулах хүсэж байна. За эхний тэр нөө санхүүгийн боловсралтыг дээшлүүлэх гэдэг нь одоо санхүүгийн боловсрал муу байгаагаас болоод асуудал хүндэрчлээ гэсэн агуулгатай биш ээ. Цаашид энэ иргэд аж ахуй нэгжүүдийн санхүүгийн боловсралтыг сайжруулах шаардлага байна. Банк санхүүгийн системийн үйлчлэгээ өөр түвшинд очиж гээд эдийн засгийн бүтц өөрчлөгдөж гээд дижитал болж гээд энэ бүх зүйлэр нь одоо сайжруулах хэрэгтэй байна гэж энийг тасралтгүй хийж явах хэрэгтэй байна гэдэг агуулгаар орж ирсэн. За нөгөөтх нь болохоор засгийн газар одоо эдийн засгт үүсэж байгаа гол хүндрэл бол энэ 8 заалтан дээр бол тусгагдсан. Нэгдүгээрт нь тээвэр логистикийн асуудал байна. Валютын орх урсгалын асуудал байна, төлбөрийн тэнцлийг сайжруулах асуудал байна, төсөв мөнгөний уялдаа бодлого. За, одоо цэндийн мөнх оргил гэшүү асуултаа асууна. За, баярлалаа.